оруулж ирж байгаа тогтоолын төсөлд дэмжиж байна. За энэ бас ингээд олон нийтийн нээлттэй болгосноро иргэд хяналтаа тавьдаг. За тэгээ баялгийн эзэнлэр үндсэн хуулийн 6-гийн 1 заасан баялгийн эзэд бас өрснө баялгаасаа үрддэг. Ийм нэрхсэн орчин бүрдүүлэхгүй бол одоо энэ Эрдэнэс давандалгаа таарсан хулгай бол одоо аимшигтай байна шүү дээ. Тэнд гадаа яригдчихээн энэ Эрдэнэс давандалгаа асуудлуудаа хэрэгтэй хэрэггүй бах олсоо тэгэл хамруулалал нэг бах нь л одоо юм хийгээд идэг. Уг нь одоо ярих асуудал бол маш тодорхой л байгаа шүү дээ. Тэгэхдээ тэн нэг тээвэр гисэн гэж жолооч авчирч байсагаад тэн нэг тээврийн компанитай тийм холбоотой байл одоо ингээл. Надыг хүртэл холбоотсон явж байгаа би тэр шинэ жинс дөрөгөө гэдэг компанитай мэдхгүй ямар компани байдгийг ч мэдэхгүй, миний хүүч мэдэхгүй. Тэгээд одоо хүний нэг төрд ингэж халдаад л ингээл яваад ах юм. Тийм учраас энэ тавталгаа компанийг нээлттэй болгохын зүйтэй. Нээлттэй болгохын зүйтэй. Баялгийн менежментээ зөв хийжээж Монгол улс хөгжөн шүү дээ. Би ч одоо энэ манай нам засах барьж байна. Манай намын бодлогоч бол социал демократ бодлого шүү дээ. Социал демократ нам ирэх барьж байгаа жинхэнэ шилдэг жишээ бол тэр Скандинавийн нэг дөрвөн орн, Норд тав орнд л явж байгаа шүү дээ. Бид ч одоо нэг юм хөгжил яхаа нэг тийм либерал юм яриа л, үл үзэгдэгч гарын яриа л, 300 жилийн өмнө амьдарчээсэн хүний нэг хилцэн үгийг яриа л ингээ яваад байдаг. Энэ бол зөв зүйтэй. Иргэдийн хяналтыг оруулаад ингээд хийх нь зүйтэй гэж ингэж үзэж байгаа. За, нэгдүгээр. Дараагийн асуудал бол юу гэхээр хэд хэд асуудлыг би тавих гэж бодож байна. За, нэгдүгээр нь энэ улсын хурлын гишүүн Андбазар нарын 5 гишүүн одоо өнгөрсөн оны 12 сард одоо яг жилийн өмнө энэ Эрдэнэс тавталгаа компани 40 хүртэл хувийг одоо иргэдэд эзэмшүүлье гэдэг ийм хуулийн төсөл санаачлаад засгийн газараас санал аваад улсын хурлд өргөн барьцсан баг. Тэгэхээр энэ одоо өргөн барьцсан энэ хуулийн төслийг улсын хурлын гишүүн өөрөө хууль санаачлах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ хуулийн төслийг энэ засгийн газрын орж ирж байгаа энэ саналтай нэгтгэхэд явах боломж байна уу гэж би нэгдүгээрт асууж байгаа. Хоёр дахь нь юу гэхээр энэ 14.8% иргэд эзэмшиж байгаа. Анханасаа одоо энийг хөрөнгийн бирж дээр 14% эзэмшиж байгаа юм чинь энийг нээлттэй байдлаар ингээд явцсан бол арай өнөөдрийнх шиг нэг юм хулгай нүүрлэхгүй байсан юм болов уу гэсэн ийм юм байна. Ягаад нээлттэй болгоог ингээд нэг хаалттай явуулсан юм бэ гэсэн хоёр дахь асуулт. Гурав дахь асуудал одоо 933 төгрөгөөр 2028 онд хүртэл одоо худалдаж авах юм байна. Энэ зүйтэй. Энийг бас дэмжиж байна. Тэгвэл 2012 оны 913 өнөөдрийн 933 хоёрын хооронд чинь том зөрөө байгаа шүү дээ. Сүүлийн одоо ерөнхийдөө 2021, 22, 23 оны одоо үед одоо энийг хийгдсэн компани үнэлгээ гэж юм байт юм уу? Энтэйгээ хэр зэрэг нийцэж байгаа юм болов? За, ийм зүйл байгаа маа. Тэгээд энийг одоо дэмжиж байгаа энэ бол энэ баялгийн менежментийг зөв хийх нэг шилдэг жишээ гэж ингэж ойлгож байгаа. Цаашлаа томоохон компаниудаар ингэж одоо энийг хийж хэрэгжүүлж ингэх ёстой. Манай Монголын хөгжлийн гарч баялгийн менежментэл зөв хийх штеп. Одоо тэр нөгөө бидний яриад байдаг одоо Сингапур, Тимосек гэх хэдэн мянгаар очиад үтцсэн. Сингапурын өөрийн туршлага бол одоо газар зүйн байшлын давуу талаас ашиглаад үүсгэсэн байгаа шүү дээ. Тэрэн шиг одоо манайх бол энэ баялгийн менежментээ зүг их остомаа. Тэр утгаараа бол энэ оруулж ирж байгаа энэ төслийг бол дэмжиж байна. Асуусан асуултанд хариулт авъя. За, Батөмөр гүшүүний асуусан асуултанд ажиллах хэсэг хэдэн өөр? За, Амар уусгалын сайд 4 номер хариулъя. За, Батөмөр гүшүүний асуултанд хариулъя. За, өнөөдөр оруулж ирж байгаа засгийн газрын тогтоолын улсын хурлын тогтоолын төсөл бол үндсэндээ энэ иргэдийн эзэмшиж байгаа Эрдэнэс тавталгын хувьцааг одоо бодитоор нь ам оруулах зорилгыг агуулж орж ирж байгаа. Ер нь өмнө нь иргэд хувьцаа эзэмшиж байгаа нэртэй бас нилээдгүй хэдэн жил буюу одоо үндсэндээ 10 гаруй жилийг хардаа өргөсөн. Харамсалтай нь яг ноогдл ашиг хуваарлагддгүй гэвэл бас хуваарлагдаж чадлагүй ирсэн. Төрөө би бас танилцуулган дээр дөрөлдсөн байгаа. Тэр нь компани эдийн засгийн үйл ажиллагаатай шууд холбоотойгоор ашиг орлоготой шууд холбоотойгоор асуудалд болвол хандаж тайлбарлаж ирсэн байт. За, Эрдэнэс тавталгын үйл ажиллагааг шин шатанд гаргах зорилготойгоор бүрэн эрх төлөөлөгчийг томилоод за тэгээд засгийн газар улсын их хурлын төвшөнд
одоо бүх төвшөндөө анхаарлыг хандуулж ажилласны үр дүнгээр сүүлийн жилүүдэд үр өгөөж болвол ихээхэн хэмжээгээр нэмэгдэж бодиттой болж гарч ирж. Хоёрт нь Монгол улсын нүүрсний экспорт бол бас бодиттой нэмэгдэж чадлаа. Зөвхөн 2023 онд гэхэд улсын хэмжээнд экспортод гарч байгаа нүүрсний хэмжээ 65 орчим сая тонн болж нэмэгдэж гарч байна. Тэгэхээр эдгээр энэ орж ирж байгаа үр өгөөжийг бодиттой хувьцааны ноогдлын ашиг болгож өгдөг байх энэ зарчим руу орох зорилгыг бол засгийн газар агуулж байна гэсэн. Өмнө нь бол одоо ноогдлын ашигт хэдий бага байсан ч гэсэн тэр ноогдлын ашигыг хувьцаа эзэмшигчид өгнө гэхээсээ өмнө төр өөрөө шийдвэр гаргаад янз бүрийн төсөл хөтөлбөрүүдэд оруулцдаг байсан. Энэ сул талыг бас нэг үсэн арилгыг гэсэн ийм зорилгыг бол агуулж оруулж ирж байгаа. За 34% гэж тодтогч оруулж ирсэн шалтгаан байна. Монгол улсад мөрдөгдөж байгаа компани тухай хууль. За энэ хуульд нийцүүлж цаашдаа энэ компани эдийн засгийн хувьд өрөөгөөчтэй доктортой үйл ажиллагаа явуулах шийдвэр гаргах төвшний нөхцөл байдал зэрэгтэй бол холбогдуулж бид ийм 34% иргэдэд шууд эзэмшүүлэх энэ асуудлыг бол тодтогч оруулж ирж байна. За мэдээж 34% төлөөлж төлөөлөө өдөртөх зөвлөлийг бүрдүүлэх за яг тэр хувьцаа эзэмшигчдийн бүрэн эрхийг хангаж байх гэдэг асуудал дээр бол засгийн газар энэ улсын хурлын тогтоолын төсөл дэмжигдээд батлагдсан үндсэн дээр бол зохион байгуулж гин урьдчилсан байдлаар бол нийт хувьцаа эзэмшигчдийн дундаас нээлттэй сонгох байдлаар зохион байгуулдаг эрх нь бүрэн хангагддаг байх тэр нөхцөл рүүгээ явна гэж ингэж бол тооцож байна. За хоорондоо арилждаг байх гэдэг асуудал бол яригдээд байдаг. Хувьцааг амь оруулна гэдгийг мэдээж хөрөнгөний биржчдэр арилжих боломжоор нь дүгнэдэг. За тэгвэл энэ төрөөс стратегийн ач холбогдол бүхий ордыг эзэмшиж байгаа төрийн өмчит компани хувьцааг үн төлбөргүй тараах гэдэг анхны одоо концепц гарахдаа арилжихгүй байх зорилгыг агуулсан. Арилжихгүй байх зорилго бол одоо хэсэг бүлэг хөрөнгө чинээтэй хэсэгт нь энэ хувьцаа төвлөрөхгүй байх нь зөв юм аа. Нийт ард иргэд энэ үндсэн хуулийнхаа дагуу байгалийнхаа үр өгөөжийг тэгш хүрддэг байх нь зөв юм аа гэдэг энэ агуулга дээр үндэслэгдэж орж ирсэн. За харин засгийн газраас энэ удаа оруулж ирж байгаа тогтоол түүнийг дагаа засгаас гарах тогтоол дээр бид юуг агуулж байгаа вэ гэхээр хувьцаа эзэмшигч нь өөрөө төрийн мэдлийн 66% дотоод бонд хэлбэрээр харилцаа үсгэх боломжийг бол нээлттэй болгоё гэсэн зорилгыг агуулж байна. Нэгсэндээ хувьцаа эзэмшигч ноогдлын ашгийг жил бүр тогтмол авдаг байж болно. Эсвэл урт болон дунд богино хугацаанд энэ 66% эзэмшиж байгаа төр талдаа тодорхой хүүтэйгээр зээлүүлдэг. Эргээд энэ хувьцаа өөрөө арвижих тэр боломж нөхцөлийг бүрдүүлдэг байх энэ зохицуултыг бол бид энэ улсын хурлын тогтоолыг дагаад гарах засгийн газрын тогтоол журмуудад бол нээлттэй зохицуулж өгье гэсэн ийм зорилготой явж байгаа гэдгийг тайлбарлая. За ингээд хоёр дахь асуултанд бүрэн эрх төлөөлөгч Ганбатар хариулна. За ажлын хэсгийн 6 номер Ганбат дарга хариулъя. Батуур гишүүний асуултанд хариулъя. За 2023 оны 3 дугаар удирдлын байдлаар Эрдэнэс таван толгой компани хөрөнгө бол 19.3 их найд төгрөгийн нийт хөрөнгөтэй гэдэг ийм байдлаар баланс дээр явж байгаа. Бид 2023 оны бас 3 дугаар удирдлын байдлаар яг үр төлбөр яг онцгой тэгдэм тогтоох үед бол 4.3 их найд төгрөгийн үр төлбөр байсан. Энийг 1 их найдаар бууруулад 3 дугаар удирдлын байдлаар 3.2 их найдын үр төлбөртэй байна. Энэ урчилж олсон орлого гээд өмнө нь нөгөө нүрсийг борлуулахдаа урчилж орлого болдог 603 сая ам долларын урчилж олсон орлого ус энийг сая 23 оны 9 сарын байдлаар бүрэн барагдуул дууссан. Бид одоо нийт борлуулж байгаа нүрсний төлбөрийг 100 бол одоо авч байгаа гэдэг юм байталтай байна. За өмнө нь бол энэ компани дээр бол ямар нэгэн төв хөрөнгө үнэлгээ үнэлгээ байгууллагаар бол үнэлгээ бол хийдэгч байгаагүй. Бид улсын гурлаас өгсөн чиглэл засгийн газраас өгсөн чиглэлийн дагуу олон улсын аудит оролцоо тэгээд аудиттай бол ингээд хийж гээд бид аудит орсны дараа ер нь энэ компанийг бид бас хөрөнгө үнэлгээгийн шинжилт хийх юм асуудал бол тулгарна. Тэгээд хамгийн гол юм бид энэ 34% олон нийтийн оролцоо бий болгож нээлттэй хилцүүд болгох гэдэг дээр бол онцгой анхаарна. Бид сая онцгой төлөв тогтоож жил гаруй хугацаанд бол Эрдэнэс таван толгой компани дээр ер нь бүхэл үйл ажиллагаа хилцүүд болгож байна. Одоо Эрдэнэс таван толгой компани дээр ямар нэгэн нууцын зэрэглэлтэй бол нууц тамаарсан бол гэрээ тийм бол байхгүй. Бид бол өмнө байгуулагдсан гэрээнүүдийн асуудлыг бол хугацаанд дуусгангод дуусгар болгоод байгаа. Ер нь яг уурхад дээрээс олборлт хийгээд ачигдаад хил гартлах үйл ажиллагаа бүгдийг бид хилтод нээлттэй захин болох ажилтай нэлээд онцгой анхаарат.
ингээд ажиллаж байгаа. За, Батмур гүшүүн та тодруулж асуух уу? За, тэгвэл ингээд төвшин гүшүүн асуултаа асуу.